Плей фильм үзүүлж байна. (1986 оны 4-р сарын 25) Баасан гараг. 43 мянган оршин суугчтай Украины Припят хотын хаврын нэгэн сайхан өдөр. Энэ өдөр тэдний сэтгэлд мөнхөд үлдэх болно. Томас Джонсны бүтээл. Хотоос 3 км-ийн зайд орших Владимир Ильич Ленин нэрэмжит атомын цахилгаан станцад ажиллахаар өдөр бүр хэдэн мянган хүмүүс явдаг. Өнөөдөр 4-р блокийн 176 ажилтан реакторын тижээлийн системийг турших үүрэгтэй байлаа. 1986 оны 4-р сарын 26. Ингэснээр эрчим хүчийг хэмнэх боломжтой гэж үзэж байжээ. Шөнийн 1 цаг 23 минутанд аюулгүй системийг салгаад туршилт эхэллээ. Реакторын цөм хэсэгт цуврал дэлбэрэлт боллоо. Припят хотын 50 нойрч байх зур цахилгаан станцын суурь дөргиж эхэллээ. Мен 200 тоннчинтэй реакторын бүрхүүлэг гэнэт агаарууд тесрэв. Асар хүчтэй дэлбэлтийн улмаас цахилгаан станцын эргэн тойронд хэдэн зуун метрийн зайд засар гитвэгт уран болон чулуу тархлаа. Дэлбэрэлтийн цорхоогоор гал дүүлээ оргилж цацар гитвэгт тоосон црууд дээшээ 1000 метрт цацагджээ. Юрий Корнеев 4-р блокийн машины оператор. Улбар шар улаан хөх гээд цус шиг улаан өнгөч байсан. Солонгийн өнгнөөс жолон. Хүн төрлөختний төвхөнд тохиосон хамгийн ноцтой цөмийн осол дөнгөж болоод байна. Зөвлөлт холбоот улсын 1-р нарийн бичгийн даргасан Михаил Горбачев. Тэр шөнө үүрээр өглөөний 5 цагт над руу утасцсан. Тэгээ Чернобылийн атомын цахилгаан станц осол гарсныг дуулгасан. Гал төмрийг унтрахаар ирсэн эхний гал сөнөөгчд хамгаалалтын шаардлагатай хувцас хэрэглэлгүй байлаа. Тэрхүү хачин төмрийг унтрахаар гал сөнөөгчд тонноор нь ус юулсан ч тэр галыг юу ч унтрааж дийлэмгүй байжээ. Тэд бүгд үхлийн тунгаар цацар туяанд өртсөн юм. Тэр шөндөө 2 залуу амиа алдаж хэдэн сарын дотор нэмж 28 хүн нас баржээ. Тэд бол Чернобылийн анхны хохирогчд байлаа. Ийм аимшиг гарахад хинж бэлтгэлээгүй байсан юм. Дараагийн 7 сарын туршид 500 мянган хүн энэхүү үл үзэгдэгч дайсантай тэмцсэн билээ. Ам харгүйн тулаанд нэр нь үл мэдэгдэх мянган баатрууд халуун амиа золиосныг өнөөдөр дурсан санах нь үгүй ажээ. Гэвч үнэндээ тэдний ачаар Европын талыг арчиж хайж байсан Хирошимагийн дэлбэрэлтээс 10 дахин хүчтэй 2 дахь дэлбэрэлтийг зогсоон сэргийлж чадсан юм. Энэ нууцыг зөвлөлт холбоот урсын ч барууных нь ч аль аль нь 20 жилийн туршид нууцлсан ажээ. Эдгээр зургуудын ихэнхийг нь өмнө нь нийтэд дэлгэж байгаагүй юм. Энэ зургуудыг авсан сэтгүүлчид бүгд цацраг туяанд хордсон ба зарим нь сүүлд амь насаа алджээ. 20 жилийн хойноч хор хохирол нь үргэлж ирсээр буй гамшигхийн эсрэг хийсэн үл үзэгдэх дайны түүхийг эдгээр зургууд өгүүлж байна. Энэ бол Чернобылийн тулааны үнэн түүх билээ. Чернобылийн төлөөх тулалдаа. Чернобыль 1986 оны 4-р сарын 26. Өглөө болоход тэнгэрүүд 1000 метрт зоригсон цацар гитвэт бодис үйлсийг аль хэдийнэ бохирдуулсан байлаа. Игорь Костин, Новости мэдээллийн агентлагийн гэрэл зурагчин. Тэр өглөө Игорийн найз нислэг тэрний нисгэгч тэрэн рүү уцтаж Чернобылийн дээгүүр нисэх үү гэж хэлэх үед Костин урд шөнө атомын цахилгаан станц нийгэм болжээ гэдгийг ойлгожээ. Игорь бол дэлбэрэлтээс үүссэн цорхойг олж харсан анхны сэтгүүлч юм. Тэнд яндан байна. Блок руу улам ойрд. Тэнд 4-р блок дэлбэрсэн байна. Бид 4-р блок руу ойртож дээгүүр нэг тойрог хийхдээ юу болсныг би сайн ойлгоогүй л дээ. Хичнээн аюултай болохыг
Төсөөлөгчгүй байсан юм. Новости агентлигээр зурчин Игорь Костон. Би нэстэг тэрэгний цонхыг онгойлгосон. Энэ нь ямар том алдаа болохыг би тухайн үедээ мэдээгүй л дээ. Эвдэрч сүйдсэн байгууламжаас олгодож байсан цайвар өнгөтэй утаа нь үнэндээ бол асар өндөр цацраг идэвхтэй байжээ. Костон бол Чернобылийн ослын ихэнх үеийг сурвалжилж, өндөр түнгийн цацраг идэвхжилтэнд дүрцэн ч азар амьд үлдсэн цөөн сэтгүүлчдийн нэг юм. Нэстэг тэрэгний цонхыг нээдлэх гэнэт анир жимээг болсон. Эвдэрч сүйдсэн реакторын онгойсон хар нүх миний чанга дор байсан юм. Яг л булчны нүх шиг онгойсон хар нүх. Би тэр бүхнийг харсан. Оросуудад нэг ийм хиллэг байдаг юм л да. Булчин дотор байгаа юм шиг ямар ч чимээ аниргүй гэж. Энэ бол сүрлийн хамгийн анхны зураг. 1 минутын дараачаас эхлэн миний бүх аппарат хэрэгслүүд гацж эхэлсэн. Юу болоод байгааг би үнэхээр ойлгоогүй байлаа. Цэнийг нь дуусчлаа л гэж бодож байсан. Киевд буцаж очиод гэрэл зураг угааж байх үедээ энэ зургийг их бүдэг гарсан байсан юм. Би өөрөө ч анзаараагүй ч энэ зураг маань цацраг идэвхжилд өртсөн байсан юм. Харин дэлбэрсэн реакторын цөмд 14 метрийн гүнд цөмийн түлштний балч чулууны сөрний хэмхэрхий дор уран шатаж хайлсаар. Түүнээс гарсан цацраг идэвхжлийн хордлого нь Хиросимын Нагасаки дээр хаясан 2 бөмбөгийг нийлүүлснээс 100 дахин илүү хүчтэй байжээ. 1986 оны 4-р сарын 26 Москва Кремлийн орд 10 цаг. Дэлбэлтээс хойш 8 цаг өнгөрсөн ч Кремльд байсан Горбачевд нөхцөл байдлын тухай мэдээлэл тун хомс байжээ. Эхний мэдээлэлд осол болж гал гарсан тухай мэдээлсэн байсан. Харин дэлбэрэлтийн тухай ганц ч үг байгаагүй. Надад анх хэлэхдээ дэлбэрээгүй гэсэн. Энэхүү худал мэдээлсний улмаас энэ асуудлыг шийдэхэд цаг алдаж асар их хохирол учирсан л да. Припят 4-р сарын 26 10 цаг 30 минут. Припят хотын 43 мянган оршин суугчдын хувьд амьдралыг хэвийн үргэлжилсээр 3 км-ийн цаана болсон ослын талаараа тэд юу ч мэдээгүй байлаа. Бидэнд ирсэн мэдээнд реактор болон бусад бүх зүйл хэвийн байна гэсэн байсан. Ахтемж Александров реактор ямар ч аюулгүй хэмээн батлан хэлсэн. Реактор улаан талбай дээр суйрлуулсан ч айх аюулгүй гэж хошигнож байсан. Ус услагчаас ялгаагүй гэж байсан юм. Улаан талбай дээр ус услагч тавьсан гэж төсөөлөд үзэлтэй гэсэн. Припят хот 4-р сарын 26 14 цаг. Атомын цахилгаан станцад шөнө гал гарч хүний ам өргөцсөн талаар хотод 100 яриа гарсан хэдий ч албан ёсны мэдээлэл байсангүй. Энэ зурган дээрх цагаан толботнууд бол цацраг идэвхийн нөлөө юм. Бодмонд яваа хүмүүс хотоор нэг тархсан маск зүүсэн зэргүүдийг төдийлөн анзаарсан зүйл үгүй. Хоорондоо Гребенюк нөхцөл байдлыг хянаж байгаа цэргийн ангийг удирдажээ. Хэлний үзэн үрт шүтэнд төмрийн ам тамтагдж байсан. Владимир Гребенюк гэрний хамгаалтын хорондоо Токрийн машин дээр ажиллаж байхад төмөр амтагддаг. Яг нэг тиймэрхүү. Тийм нэг хүчлэг гэмээр төмрийн амт яагаад тэгж байсныг бид мэдээгүй л дээ. Хэдийгээр цацраг идэвхт бодис амтгүй, үнэргүй гэдгийг сайн мэддэг ч гэсэн. Энэ нь цацраг идэвхт йодын амт байсныг бид бүр сүлд мэдсэн. Орондоо Гребенюкийн толгоос нь цэргүүд хотод цацрагийн анхны хэмжилтийг өдрийн туршид хийж байхад гадаа талбайд хүүхдүүд тоглосоор байжээ. Тэр үед цацраг идэвхжлийг рентген хэмээх нэгжээр хэмждэг байсан юм. Гадны орчин дахь цацрагийн хэвийн хэмжээ нь рентгенийг 12 сая хуваасантай тэнцэнэ. Гэтэл үүдийн үед гэхэд Припят хотын цацраг идэвхжлийн рентгений 200 мянганы нэгээс давсан байжээ. Өөрөөр хэлбэл хэвийн хэмжээнээс 15 мянган дахин их байж. Орой гэхэд хэвийн хэмжээнээс 600 мянган дахин нэмэгдсэн ажээ. Ленины нэрмжит цэцэрлэгт гудамжинд 200, Украина цэцэрлэгт гудамжинд 250
мили рентген. Тэр оройд 7 рентген хүрсэн юм. Хэмжигчүүд зөв ажиллаж байна уу эсвэл хэн нэгэн биднийг хуураад байна уу гэж манайхан гайхаж эхэлсэн. Цөмийн реактор дах төмөр үргэлжсээр цацраг идвэх ялгарсаар байгааг бид мэдээгүй байлаа. Энэ газрын зурганд цацраг идвэх шингэсэн тул гялгар уутанд хадгалдаг юм л да. Хүн жилд 2 хүртэлх рентгений хэмжээтэй цацраг туяаг эрүүл мэндэд хор нөлөөгүйгээр шингээх боломжтой гэж үздэг. Хэрв 400 рентгенээс дээш хэмжээний цацрагаар хордвол өөхөх аюултай. Зөвхөн эхний өдөрт гэхэд л хотын оршин суугчид хэвийн хэмжээнээс даруй 50 дахин илүү цацраг идэвхжлийн туяанд хорджээ. Энэ маягаараа бол 4 хоногт үхлийн тунгаар цацрагт хордохоор байлаа. Учрыг олохын тулд хурандаа атомын цахилгаан станцын орчмоос хэмжилт хийхээр цэрэг явуулсан юм. Анхны хэмжилт энэ газрын зураг дээр бичигдсэн байгаа. 2080 рентген. Би хэмжилт хийсэн цэргүүддээ санаа зовж эхэллээ. Би яаж тэднийг илгээж чадваа? Ийм асар өндөр цацраг идэвхжлэлтэй орчинд 15 минут болоход үхлийн тунгаар цацрагт хорддог. Москва Курчатовын институт. Энэ тоог сонссон цөмийн судлалын хүрээлэнгийнхэн гүн зочролд орцгоос юм. Урд хожид хизээч ийм өндөр түвшний цацраг идэвхжил тохиолдож байгаагүй билээ. Горбачев цөмийн энергийн салбарын шилдэг мэргэжилтнүүдээс бүрдсэн засгийн газрын комиссийг яарвчлан зохион байгууллаа. Комиссийг олон улсад нэр хүнд нь бий цөмийн физикч, академич Легасов удирдав. Тэрээр хэсэг эрдэмтдийн хамтаар нэн дээр Чернобыль руу явжээ. Тэднийг очсон даруйдаал байдлыг үнэлсэн мэдээлэл явуулах байх гэж найдаж байсан ч эхний 2 хоногт тэд юу ч хэлж чадахгүй байсан. Нөхцөл байдал маш хүнд байсан. Би тэднээс мэдээлэл эрхийг хүлээгээд хуралдаж суудаг байсан. Бид хичнээн мэдээлэл шаардавч тэд юу ч хэлж чадахгүй байсан. Дэлбэрэлтээс хойш 20 цаг өнгөрөхөд цацраг идэвхжлийн хэмжээ нэмэгдсээр л. Перепьят 4-р сарын 26, 21 цаг. Уг нь үдэд гэхэд цацраг идэвхжлийн эсрэг бүхэл арга хэмжээг авч хаалга цонхоо битүүмжилж йодын бэдмэл уулж эхэлсэн байх ёстой. Даанч дээрээс тийм тушаал өгөөгүй хэвээр. Перепьят 4-р сарын 27, 8 цаг. Хотод төгшүүр нэмэгдэж байсан хэдий ч оршин суугчдад мэдээлэл өгөөгүй хэвээр л. Асал болох үед Юлий Мартченко 5 настай байсан. Тэрээр Припят хотод гэр бүлийн хамт амьдардаг байв. Аав нь цахилгаан станцад ажилладаг байжээ. Аав ээж хоёр минь намайг цэцэрлэгээс урдын адил авсан. Бүх зүйл хэвэн байсан. Аав маань осол босон талаар тэр үед мэдэж байсан ч сэргийлэх арга хэмжээ авч эхлэхгүй байсан. Перепьят 4-р сарын 27, 11 цаг. Дэлбэрэлтээс хойш 30 цагийн дараа анхны аюулгүй арга хэмжээ авч эхэлсэн. 1000 гаруй автобус ирсэн. Шөнийн 2 цагийн үед хотыг тэр чигт нь нүүлгэн шилжүүлэх талаар цэргийнхэн зарлав. Манай цэцэрлэгийн багш бидэнд йодын бэлтгэл өгч байсныг санаж байна. Дараа нь аав ээж нар хүүхдүүдээ авахар ирсэн. Хүмүүс бүгд л гүйж байсан ч тэд учиргүй айж балмагдаагүй. Бид гэрээсээ ердөө 3 хоногоор явж байгаа гэж бодож байлаа. Такая была чуть-чуть суета. Все думали просто, что вывезут людей отсюда на 3 дня. Хүмүүсийг хэд ихээр айж сандрахгүй хэмээн болгоомжлох үднээс эрх баригчид байдал хичнээн ноцтой байсныг нууж байжээ. Эд зүйлсээ бэлдэж байрныхаа үүдэнд цугларахад оршин суугчдад 2 цагийн хугацаа өгсөн юм. Биднийг автобусан суу гэсэн. Авч явах тоглоомоо сонгоорой гэж байсныг би маш тод санаж байна. Би маш олон хүүхэлдээтэй байсан. Бүгдийг нь авч явахыг хүссэн ч чадаагүй. Бид дулаан хувцаач авч чадаагүй. И вот мы собрались, мы даже не взяли с собой теплых вещей. Хүмүүс бүх эд хөрөнгө бүхэл бүтэн амьдралаа орхин явж байсан юм. Тэд хизээч эргэж ирэхгүй. Нэг настай эрэгтэй хүн явахыг хүсээгүй. Тэр үлдсэн. Хэдхэн 7 хоногийн дараа тэрний цогцыг олсон гэсэн.
Энэ бүх зүйл жинхнээсээ болж байна гэдэгт хүмүүс итгэж чадахгүй байсан юм. Тэд хуурч байна гэж бодож байсан. Германчуудад эзлүүлж байснаа хүртэл дурсан санаж 1941 онд бөмбөгдөж байсан гэж байв. Гэтэл одоо юунч мэддэхгүй байна. Настай хүмүүс л үл үзэгдэх дайсанд итгэхгүй байсан ба тэдэнд тайлбарлах цаг байсангүй. Манай цэргүүд тэднийг хурдхан нүүлгэн шилжүүлж туушаалыг биелүүлсэн. Припят 4-р сарын 27 17 цаг. 3 цаг хагасан дотор 43 мянган оршин суугчдыг эсэргүүцэл тэмцэлгүйж уйлаан дүүлянтайхан шиг нүүлгэн шилжүүлсэн билээ. Чухамдаа бол Европын анхны атомын энергийн хохирогчдод дөрвөсдгийг эдгээр автобуснууд зөөвөрлөж байлаа. Эдгээр хүмүүс бүгдээрээ цусны бүтцэд өөрчлөлт оруулах, мөн хавдар үүсгэх хэмжээний цацраг туяанд өртсөн юм. Энэ хот эргэж сэргэх ёстой. Маш сайхан хот. Хүмүүс эргэж ирэх хэрэгтэй. Тэд нэг л өдөр эргэж ирэх болно. Энэ бол сайхан хот. Би тэр үед цэнгэлдэх хүрээлэнд байсан. Энд хүүхдүүд хэрэгтэй байна. Эрсдэлгүй амьдрал гэж хаач байхгүй шүү дээ. Гамшиг баснаас хойш 48 цаг өнгөрөхөд хоосорсон Припят хотод зөвхөн цэргийнхэн болон зочид буудал буудлсан эрдэмтдийн багийнхан л үлджээ. Аюулын тухай огт сонсоогүй мэтээр тэд аюултай газар тунтаж, хооллож, ажилласаар. Тэд бол шулуун шудраг, ажил мэргэжилтэй үнэнч хүмүүс байсан. Тэднийг асуудалд хариуцлагагүй хандсан эсвэл амь насаа зориудаар хор хөнөөл учруулж байсан гэдэгт би итгэхгүй. Үгүй тэд зөвхөн нөхцөл байдлыг л дутуу үнэлж байж бидний ажиллаж байсан хуучин шалгуурууд цаашд хэрэгжих аргагүй болж л дээ. Манай улсад ч Америкийн нэгдсэн улсад ч цөмийн осол болж л байсан. Харин ийм хэмжээний осол урд нь хизээж тохиолдож байгаагүй. Тэр бүхэл реакторыг 5-6 сараас дахиж ашиглаж эхэлнэ гэж бодож байсан. 4-р сарын 26. Энэ хугацаанд үйлнүүд цацраг итгүүдэд тоосон цараар дүрж, хойд эзүүдэд салхинд тугдан отлоо. 4-р сарын 26-наас 27-ны дотор зөвлөлт холбоот улсын дээгүүр 1000 км тугдаж цааш Беларусь, Балтийн орнуудын дээгүүр нүүжээ. 28-ны өдөр үйл Шведийн дээгүүр нүүхэд тэндхийн нэгэн атомын цахилгаан станцын орчимд цацраг итгүүчлэл нэмэгдсэнийг хэмжиж илрүүлжээ. Удалгүй телевизийн мэдээгээр олон нийтэд сэрэмжилүүлсэн байна. Чернобылийн цацраг итгүүдэд тоосон цар Стокгольм хот дээгүүр бороо орж асгарчээ. Тус улсын эрх барьчид үйлдэнд цацрагийн хэмжилт хийлгэхээр Балданы онгоцны эскадрон илгээв. Хэмжилтээр илэрсэн цацрагийн төвчнэн хаа нэгтээ том осол болсныг илтгэж байлаа. Гамшигаас хойш 60 хоног өнгөрөхөд зөвлөлт холбоот улс огт мэдээлэл хийсэнгүй. Шведийн эрчим хүчний сайд миний Вен дэх ажил руу даваа гарагт залгасан юм. Шведийн зүүн хэсэгт байрлах Форсемарк дэх захилгаан станцын орчимд маш өндөр цацраг итвэхжил хэмжигдсэн талаар тэрээр яриад энэ цацраг итвэхжил гаднаас ирсэн гэж дүгнэж байгаагаа ч мөн адил хэлсэн юм. Тэгээд энэ талаар ямар нэгэн зүйл мэдэхгүй гэж надаас асуусан юм. Би үгүй гэж хэлчихээд бид бусад газруудтай холбогдсон. Польшуудаас асуухад тэд атомын цахилгаан станцаа хэвийн ажиллаж байгаа гэж мэдээллээ. Юу болсныг олж мэдэхээр бид мэдээж Оросуудтай ч холбогдсон. Юу болсон бэ? Дэлбэрэлт үү? Цацраг хэтвэхт үйл. Цацрагийн ноцтой бохирдол илэрлээ. Төгшөрт мэдээ дуулгасан Шведийн тал байлаа. Осол гарснаас хойш 3 өдөр өнгөрөхөд Горбачев мэдээлэл авч амжаагүй байсан юм. Харин Америк ба Европын тагнуулын хиймэл дагуулууд зөвлөлт холбоот улс руу дуран авиагаа чиглүүлж Украины атомын цахилгаан станцын эвдэрхий болгосыг илрүүлжээ. Байшингийн цоорхойгоор олгойдох утаа нь халуун мэдрэгч дуран авиад тод харагдаж байсан юм. 28-нд даваа гарагийн орой зөвлөлтийн атомын эрчим хүчний комиссийн тэргүүн Петросян цөмийн осол гарсан талаараа бидэнд мэдэгдсэн. Энэнтэй бараг зэрэгцээд Оросууд дэлхий дахин мэдээлэл хийсэн юм. Улс төрийн товчоо яаралтай шийдвэр гаргаж, үүнээс хойш бүх баримтыг бидэнд мэдээлж явах үүрэг өгсөн. Би нийгмийг аюулаас хамгаалах,
газар ихнийг дуудсан. Тэнд болж байгаа бүх үйл явдлыг ажиглаж, эрдэмтдийн хооронд болж байгаа яриаг мэдээлж байхыг даалгасан юм. Зөвхөн надад бүх зүйлийг эргэж мэдээлж байх үүрэг өгсөн л доо. Гамшигын талаар нарийн мэдээлэл авахд 48 цаг гаруй хугацаа шаардлагджээ. Энэ 2 хоногийн туршид Припят хотын 43 мянган оршин суугч цацрагийн хордлогод өртсөн юм. Гамшиг хүрээгөө улам тийсээр л дэлбэрсэн реактор ёроолт 3000 хэмээс дээш халуунд 1200 тонн улайссан хайлмаг буцалж засраг идэвхтэй хий болон тоосон цэр агаар мандал руу цацагдсаар Европ ТV-хэн тэр чигтээ салхины иргэшээлд байсан юм. Чернобыль 1986 оны 4-р сарын 28. Тийм ээ, бид бэлэн алуу явцгаая. Гамшигын 3 өдөр генерал Анташкин болон тэрний удирдсан флотын 80 нисдэг тэрэг гал унтраах даалгавартаагаар Москвагаас нисэн иржээ. Генерал дэлбэрсэн реакторын дээгүүр нисэхдээ 200 метрийн өндөрт нисч байсан юм. Учир нь гал төмрийн улмаас тэр өдөрт гэхэд л агаарын хэм Цельсийн 120-аас 180 хэмд хүрч байжээ. Бидэнд байсан засраг хэмжигч дозиметр зөвхөн 590-ийн хүртэл хэмжиж байсан юм. Хэмжих зүүн галзуу мэтлээ ажиллаж байсан. Эцэст нь тултал зааж байсан. Миний бодлоор 200 метрийн өндөрт дор хаяж 1090 байсан баг. 200 метрийн өндөрт хагас цаг байхад л өглийн түн авахар байлаа. Реактороос цоргоход цацраг идэвхтэй халуун уур ойртох аргагүй болгож байсан юм. Үүргээ биелүүлэхийн тулд байдаг бүх арга хэрэглэх хэрэгтэй болж байлаа. Энэ утаг хараач. Бид энэ цэгт очих хэрэгтэй. Гэвч температур хэд халуун байна? Магадгүй бид азот хэрэглэх хэрэгтэй байхаа. Аль болох төргөн шуурхай арга хэмжээ авах шаардлагатай байлаа. Реакторт ойртохын тулд нэн төрөнд гал төмрийг унтрааж реакторыг бөглөх хэрэгтэй байлаа. Засралтгүй цоргох, цацрагт тоосон цэрэг зогсоож битэмжлэх нь бас чухал. Цацраг идэх тоос салхиар тархаж байлаа. Нэн яралтай арга хэмжээ авахыг шаардаж байсан юм. Ингээд маш нарийн ярвигтай ажиллагаа эхэлсэн юм. Афганистанд байлдаж байсан шилдэг нисгэгчдийг яралтай буцаан татаж, цэрэг ачаад төмрийн гал дээгүүр эргэлдэхийг тушаасан юм. Тэдгээр цэргүүд дөрвөлцэн гал руу 80 кг-ийн шуудатай элис нүцэн гараараа шидэлж байсан юм. Цацрагийн сармжуулдаг элис борын хүчлийг реактор руу тооноор нь шидвэл гал төмөр унтарна гэж тэд найдаж байсан юм. Эхний өдөр 110 удаагийн нислэг үйлдэв. Дараагийн өдөр 300 нислэг, реактор дээр цацрагийн хэмжээ 3500 энтхийн буюу өглөлийн тун хэмжээнээс бараг 9 дахин их байсан юм. Зарим нисгэгчид ганц хоногт 33 хүртэл удаагийн нийслэг үйлдэж байлаа. Нисэх тоолондоо тэд 5-аас 6 эрентхэн цацрагт шарагдаж байсан юм. Алгуур нисгэж шарлагын тун улам нэмэгдэж байсан нь ойлгомжтой. 6, 7, 8 шуудаа элс шидсэн цэргүүд асар халууны олмоос хуйлсандоо нэвт норсон байдаг байлаа. Миний цэргүүд хэдэн удаа нисээд гараа угааж хоол идэж байв. Хэсэг хугацааны дараа тэд бөөлжиж эхэллээ. Гамшиг хийснээс хойш задраг төрсэн хоригчдыг Москвагийн 6 дугаар эмнэлэгт хэвдүүлж байсан юм. Цацрагийн цочмог хорлого болон цацрагийн өндөр тунд шаргацсан өвчлөгчдөд тусгайлан үйлчилдэг улсын ганц эмнэлэг нь тэр байсан юм. Москва 6 дугаар эмнэлэг. Цацрагийн хорлогын эхний шинж тэмдэг нь бөөлжих, дотор муухаарч суулгах зэрэгээр илрэх ба удалгүй далд үедээ шилждэг. Амнасанд халдаа шинжүүд болох ясны чөмөг гэмтэх, ясаа хүртэл идэж цаорд гамшигт төлөнхийн шархнууд нь хожим илэрдэг ажээ. Тэд эмнэлэг твтгэхэд сэтгэл зүйн хувьд маш хүнд байсан. Онгоцны буудлаас шууд л эмнэлэг рүү явуулж байсан. Бараг бүгд залуучууд байсан. Тэдний өвчний 70 үед байхад нь эмнэлэгт авчирч байсан. Бүгд л биеийн байдал хэвийн гэцгэж байсан.
бүгдээрээ ижлэхэн унтлагын хувцас өмсчхөөд хошигнож байсан. Гэвч тэдний олонх нь нас орно гэдгийг бид мэдэж байлаа. Тэдний 27 нь маш богино хугацаанд нас орсон. Тэд бүгд цацраг туяанд асар өндөр тунгаар хорцсноос гадна амь насанд аюултай зэргийн төлөгдөлтэй байсан. Эрх баригчид 15 жилийн туршид зөвхөн эхний хэдэн хог хэрэгсдийг л хүлээн зөвшөөрөх болно. Чернобыль 1986 оны 5 дугаар сарын 1. Атомын цахилгаан станцаас зүүнтэй 30 км-ийн зайд орших ой мод цацраг итвүүт дэлбэрэлтийн нөлөөгөөр хатаж устжээ. Үнэн дээр гамшигын хор хүнэл тэрнээс ч цааш түлжээ. Дэлбэрэлтээс хойш цацраг итвүүт тоосон цэр үүлэн чингэж энд тэнд очиж бороо бодлон орж байлаа. Украин, Беларусь, Оросын нутаг дэвсгэр дээр цацрагаар бохирдсон бүх нутгууд Эревсийн цоогоор толб мэт алаг цоог үүсчээ. 5 дугаар сарын 1-нд салхи хэрэгж улмаараа Киеворчмын бүс нутаг мөн бохирдсон нь хуранда Гребенюкийн газрын зурган дээр тэмдэглээстэй. Цацрагт хэмжээгээр бохирдож улаанаар тэмдэглэгдсэн зургуудыг тойроод цацрагийн хэмжээ хэвийн байхаж. Ингэж олон нийтэд үннийг мэдээлэхгүй нуусаар байгаажээ. Ганцхан Правда сонны 3 дугаар нүүрний доод хэсэгт жижигхэн нийтлэл гарсан нь ослын хэмжээг зориудаар бууруулсан төдийгүй аюул гамшиг өнгөрсөн гэж бичжээ. Байшингийн ман дээвэр нурж орж ирж байхад бид юу ч болоогүй юм шиг жүжиг тавиад сууж байж билээ. Бүх нийтээрээ маан баярыг тэмдэглэсэн ч болж өнгөрсөн үйл явдлыг хүлээн зөвшөөрөхөөс татгалзаж байлаа. Энэ бод Чернобылийн аюултай гамшигын 2 дахь үе байсан юм. Атомын цахилгаан станцад осол болсноос хойш 6 өдрийн дараагаар цацраг идэвхий хэмжээ хэвийн үеийнхээс хэдэн мянга дахин өндөр байхад эрх баригчид цацраг идэвхийд ноцтой хордсон бус нутгийн хүмүүсийг хүртэл маан баярын жагсаалд оролцохыг уриалж байсан юм. 1986 оны Маан баярын жагсаал парадыг би өөрийнхөө нүдээр үзсэн. Би тэнд байж үхлийн парадын гэрч болсон юм. Энэ бол жинхэнэ үхлийн парад байсан. Энэ бол тун аимшигтай үхэл байсан юм. 1986 оны Маан баярын жагсаалын бичлэг Украины үндэсний архиваас алгуулж бай. Бидэнд байгаа нь Игорь Константин гэрэл зургууд билээ. Украины коммунист намын 1-р нарийн бичгийн дарга Шербинский баярын жагсаалд гэр бүл ач нартайгаа орж байжээ. Хүмүүсийн донд элдв өмөн үүсэхгүй байх нь чухал гэдэг нь онлын хувьд зөв санагдаж байсан л та. Гэвч агаард хэдий хэмжээний цацраг идэх дарахсан талаар би мэдэж байсан бол баярын жагсаалын үеэр хэдэн хүн цацрагт шархтсан бол энэ талаар өдий хүртлээр ганц ч судалгаа гараагүй. Украины коммунист намын нарийн бичгийн дарга Шербицкий хожим амиа хорлсон билээ. Дэлбэрэлтээс хойш 7 хоног өнгөрсөн ч нүүлгэн шилжүүлэлт үргэлжилсээр Атомын цахилгаан станцаас 7 км-ийн зайд орших Чернобылийн хотын оршин суугчдыг нүүлгэлээ. 30 км-ийн радиус доторх бүх сууринны нийт 130 мянган хүнийг нүүлгэн шилжүүллээ. Тэдний дунд олон хүн цацрагт аль хэдийн ноцтой хордсон байжээ. Украин Беларусийг дамнасан 300 мянган гектар газрын оршин суугчдыг ярвчлан нүүлгэж ертөнцөөс тусгаарлажээ. Хордсон бүс. Хордсон бүс. Хордсон бүс. Хордсон.
Нүдэнд үл үзэгдэх өстөн дайсан хэдхэн хоногийн дотор хүмүүсийг өсөн төрсөн нутгаас нь хөөн зайлуулж, соёл иргэншлийн үндсээр нь суух татан хайж, амьдралыг нь өрн таран хийжээ. Энэ бол дайн тулаанаас 7 дор. Хэн гэж дайсандаа тулдаад угаагач олж гарахгүй. Хэрвээ байлдаж байсан бол та дайсныхаа их буу болимонд танкийг харна. Харин энэ байдал юу ч харагдахгүй. Гэвч затраг идэвхт энд хаасаагүй би. Затрагын туяан таны биеийг нэвтлэн гарч байгаа. Таны биед нэвтэрсний үр нөлөөг та хизээ хойно мэдрэх болно. Заримдаа хэдэн жилийн дараа үнэхээр айдас хурж жихвцэн. Энэ зур цацраг идэвх төлнүүд Европ твийн дээгүүр эргэлзээр Бавар Италийн хойд хэсгийн дээгүүр нүүлээ. Францын өмнөд хэсэг болон Коркист цацраг идэвхт Цезийн 137, Яадын 131 бороотой хамт буулаа. Улмаар тарилангийн талбай малын бэлчээр цацрагт ноцтой бохирджээ. Францын их баригчид цацраг идэвх илрээгүй хэмээн үгүйсгэж байх зур үйлнүүд Их Британд хурж цааш Грек рүү тархлаа. Чернобыль цацраг идэвх улам бүр нэмэгдсээр 6000 тонн элс борын хүчил асгаж байж нүхийг таглалаа. Гэвч энэ авраг нөхөөсний дор улайссан халуун хайлмаг ноцсон хിവэрэл. Гамшиг болсноос 10 хоногийн дараа олон улсын цөмөн энергийн газрын дарга Ханс Блиск Горбачевын хувийн урлагаар Ослын газар хүрэлцэн ирсэн юм. Чернобыль 1986 оны 5 дугаар сарын 5. Тэрээр Чернобыльд очсон анхны шинжээч, анхны барууны төлөөлөгч байсан юм. Бид агаараа сажиглахдаа атомын цахилгаан станцын гэмтсэн хэсгийг багахан хэмжээний утаа гарсаар байгааг харсан. Атомын цахилгаан станц дахин дэлбэрэх эрсдлийн талаараа бид чухал яриа өрнүүлсэн. Биднийг Москвад байхад манай шинжээчийн хамаатан бидний нэг танил энд байсан юм. Тэр бидний рүү уцтаж 2 дугаар реактор дэлбэрч магадгүй талаар ярьж байгааг сонсноо гэж асуусан. Я помню, что когда мы были в Москве, друг, родственник одного из моих экспертов, позвонил и сказал, что может взорваться и второй реактор. На дне реактора Реакторын доор буцалж байгаа 195 тонн цөмийн хөтөлчнээс ялгарах асрыг халуун элс шороо айжмаар хайлж байсан юм. на поверхности пробки появляются трещины. Нөхөөсний гадаргуудаар цууралт үүсч эхэллээ. Цоорхойг битүүлэхэд температур улам нэмэгдэж байсан юм. Ингэснээр дахин дэлбэрэлт болохыг хэмээн бид төгсөж байлаа. Үнэхээр аимшигтай байсан. Эрдэмтэд багажийн хэмжилт хийхээр ирсэн юм. Тэд үнэхээр санаа зовцоож байсан юм. Халуун нэмэгцээр эгзэгтэй хэмт хөрвөл атомын цахилгаан станц 2 дахь дэлбэрхий гэж зовж байсан юм. Тэгвэл хэмжээлшгүй эмгэнэлт нөхцөл үүсэх байлаа. Мөн реакторын суурин дахь цементэн хавтан халж цууралт үүсэх аюултай болсон. Энгүүл халуун хайлмаг газарт нэвчих эрсдэлтэй. Ослын дараах эхний хэдэн цагийн туршид галс өнөөгчдийн шүрчсэн ус хавтангуудын дор хуримтлагдсан байсан. Хэрв цацраг идэвхтэй хайлмаг усанд хүрэх юм бол эхнийхээс ч илүү аимшигтай 2 дахь дэлбэрэлт гарах аюул нүрлээд байлаа. Зөвлөлт улс шилдэг шинжээчдийг дуудсан. Тэдний нэг нь Василий Нестеренко. Осол болох үед тэрээр зөвлөлт холбоот улсын төв хоорондын цөмийн пуужин сайжруулахаар ажиллаж байсан юм. Хэрв халдууны нөлөөгөөр цементэн хавтанд цууралт үүсвэл дараагийн дэлбэлт үүсгэхэд зөвхөн 1400 кг уран болон балж чулууны холимог хангалттай л да. Гинжин урвлаар үүсэх дараагийн дэлбэрэлтийг асар том цөмийн бөмбөг дэлбэрэхтэй зөвөрлөж болох юм. Манай шинжээчид тооцож үзээд 3-аас 5 мегатонн хүчтэй дэлбэрэлт болох магадлалтай хэмээн дүгнэж байлаа. Хэрв дэлбэрвэл Чернобылээс 302 км-ийн зайд орших Минск хот газрын хөрст тэгшлэгдэж Европт хүн амьдрах боломжгүй болох юм. Бид дэлбэрэлтийг заавал зогсоох ёстой байлаа. Энэ байдал үргэлжлвэл аимшигт гамшиг учрна. Асар том цөмийн гамшиг. Это вообще ядерная катастрофа. Катастрофа. Это катастрофа.
Второй взрыв. Хоёр дахь дэлбэрэлтийг дагалдаад асар хүчтэй дэлбэрэлтийн долгион үүсгэхээс гадна цацраг идэвхжил огцом нэмэгдэж хэдэн цагийн дотор мянгаар нь хөнөөх байлаа. Ийм зүйл болоогүйд бурханд баярлаж байна. Минск, Гомел, Киевд хүн амыг нүүлгэн шилжүүлэхэд бэлтгэж 1000 гаруй вагонтой галт тэрэгнүүд бэлтсэн байсан юм. Нөхцөл байдал тун эгзэгтэй болсон. Москвад хоёр чиглэлээр яралт арга хэмжээ авах улсын комиссийн тогтоол гарав. Эхнийх нь аль сөнөөгчдийн батальон явуулж реакторын доор тунсан усыг сорулж авах. Тэднийг хожим нь улсын баатар хэмээн зарлагч амьд явах хүлцэн хугацаанд цацрагийн өвчнөр шаналх болно. Хоёрдугаар дэлбэрэлтийн цорхоог битүүлж халууны хэмийг бууруулах. 2 хоногийн дотор генерал Антошкины цэргүүд реакторын дээрээс 2400 тонн хар туглаг хаялаа. Хар туглаг хайж эхлэхээс эхлээд халуун буурж эхэлсэн юм. Хар туглаг бусд бодисыг сайн шингээх чадвартаагаас гадна хайлмаг нь цоорхоог сайн өгсөн тул цацрагийн хэмжээ багассан юм. Гэвч заримдаа хар туглага төмрийн галд хайлж ууршин агаар мандалд дэгдэж байсан. 20 жилийн хойно Чернобылийн өвчтөе хүүхдүүдээс хар туглагын улмар илэрсээр байдаг. Өнөөдөр дээр их үйлчлийг ихээр шумжилдэг. Тухайн үедээ тэрнээс өөр сонголт байгаагүй юм. Тэнд байсан бүх хүмүүс цэргийн албан хаагч, энгийн ард иргэд гэж ялгалгүй амь хайргүй зүтгэсэн. Би ч бас ихэнх үед нь оролцсон. Зайлшгүй хийж гүйцэтгэх ёстой зүйл байсан гэж би хэлнэ. Тэр бол жинхэнэ баатарлаг үйлс байсан юм да. Дальше тоже люди самоотверженно работали, но в первый период это особенно что-то такое. Тэрхүү ажиллагааны явцад 600 нисгэж үхлийн тунгаар цацрагт хорцсон. Тун удахгүй тэд бүгд өөхөх болно. Гэвч тэдний амь хайргүй зүтгэл хэдхэн хоногийг л арга цаасан юм. Реакторын дээрээс битүүлсэн ч доторх гал унтраагүй хിവэр. Дээгүүр нисдэг тэргээр хичнээн нисвч асуудлыг шийдэхгүй. Бүр доошилж тэр ангарахаа руу ойртох хэрэгтэй байдаг. Гэвч яаж орох вэ? Хоёр дахь дэлбэрэлт болох бодит аюул нүүрлжихэд байхад төр зургийн арга цаасан арга хэмжээ авсаар л байлаа. 1986 оны 5 дугаар сарын 11-нд захилгаан станцад Цахилгаан станцын төсөл зургаас харахад кабель, шугам дамжин явах зузаан цементэн хонглоор идэвхтэй бүсэд очих боломжтой ажээ. Курчатовын институтээс ирсэн техникчид лабиринт руу орохоор зориглолоо. Нэвтрэхэд бэрх газар. Хонглын зарим хэсэг нь дэлбэрэлтийн улмаас нуранганд дарагджээ. Тэд 4-р реакторын бүрхүүлийг хийн гагнуур ашиглан цоолж, радио идэвхжлийг хэмжигч, температур, термометр, камерыг орууллаа. Үр дүн нь аимшигтай. Цацрагийн хэмжээ сансрын хурдаар үсч хамгийн адс төрүүлсэн зүйлс нь батлагдаж эхэллээ. Улайсан халуун магма цементийн хавдан суулж хоосон хүнд рүү орлоо. Цаашид ч улам ихээр нэвтрэх аюул нүүрлэлээ. Дэлбэрэлт болох эрсдэлд 5-10% таа байлаа. Бид реакторын доторх усыг соруулж авсан хэдий ч реакторын дотор ямар нэгэн зүйл дэвсэж цацраг идэвхтэй халуун хайлмаг доош нэвтэрч нэвчгээс сэргийлэх хэрэгтэй байсан юм. Хайлмгийг элсрэхийг хөрсөнд нэвчгээс хамгаалах зүйл үгүй. Гэтэл реакторын доор улсын усны нөөцийг агуулсан асар том усан сан оршиж байдаг. Бидний хамгийн ихээр төгшиж байсан зүйл бол цацраг идэвхт хайлмаг бүхлээрээ гүний усанд ороод цаашлаад Припят, Днепр, Киев, гол мөрнүүд болон хар далайг хордуулах үедээ гэж зовниж байлаа. Бид ямар нэг арга бодож олох хэрэгтэй байлаа л да. Ингээд шин төлөвлөгөө зохиолоо. Гэхдээ тэрнийг хэрэгжүүлэхэд олон хүн амь насаа золиослох болно. 1986 оны 5 дугаар сарын 12-нд зөвлөлт холбоотоос туулаадах уурхай. 1986 оны 5 дугаар сарын 12-ны өдөр буюу Атомын цахилгаан станц дэлбэрээд 17 хонож байхад Чернобылээс 1000 км-ийн зайд орших туулын уурхайчид дээрээс Кремлийн уул уурхайн дэд сайд зочилж очив.
Саяд бидний Чернобылийн ослын тухай ярьсан. Тэгээд Москва орчмын бүс нутгаас уурхайчид шаардлагатай байгаа гэсэн. Бидэнд ямаа бэлтгэж 24 цаг өгсөн. Маргааш нь биднийг Москвагийн онгоцны буудлын руу автобусаар авч явсан. 5 дугаар сарын 13 гэхэд бид аль хэдийн Чернобыль очижсэн ажиллаж байлаа. 1986 оны 5 дугаар сарын 13 Чернобылийн бүс. Ингээд үлдсэн цорын ганц аргаа ашиглан газар дагуур хонгол малтаж, реакторт ойртож очихыг уурхайчдад даалгалаа. Бид хаашаа явах вэ? Чигээр явнаа. Баруун тал хаагдсан байгаа. Тушаасан газар 5 минутын дараа цуглаарай. Бидэнд 3 дугаар блокоос 4 дугаар блок хүрэх 150 метрийн урттай хонгол гаргаад дараагаар нь дахин 30 метрийн урттай хонгол ухахыг үүрэг болгосон. Тэндээ реактор хөргөх төхөөрөмж суйрлуулах 30-ыг харьцах 30 метрийн хэмжээтэй тасалгаа ухах ёстой байлаа л да. Цацрагт аль болох бага шаардлагын тулд уурхайчид эхлээд газрын гүн рүү 12 м ухчаад дараа нь реакторыг чиглүүлэн ухсан. Тэнд 2 м өндөртэй 30 м-ийн өргөнтэй тасалгаа бэлдэж шингэн азотыг хөргөх төхөөрөмж суйрлуулахад бэлдсэн юм. Нөхдөө, бидний зорилго бол өдөр бүр түнэлийг 13 м-ээр урагшлуулах. Сарын дотор Орос болон Украиний нутгуудаас 10,000 уурхайчдыг авчирч хонгол ухахад ашиглаж дайчилсан. Тэд бүгд 20-30 насныхан байсан юм. Хонгол дотор агааржуулагчгүй тул 50 хэм хүртэл халж байснаас гадна цагт дор хожийн нэгрийнтгэн засар гитвч илттэй байлаа. Бидэнд хамгаалтын хувцас хэрэгсэл гэж байгаагүй. Агаар шүүгчнээ хэдхэн минутын дотор норж байсан тул багаж хэрэглэх боломжгүй байсан. Бүгд бага авч цамцаа тайлаад ажиллацгааж байсан юм. Задгаа савнаас ус уухтаа бид цацраг итвэхт тоосонцруудыг залгилж байснаа мэдээгүй юм. Нэг нөхөр маань маш өндөр цацраг итвэхчлэлтэй элс залгичихсан. Тэгээд нас орчихсан. Бид юугаар амьсгалж, юу ууж залгиснаа яаж мэдэх вүлээ те. Хамгийн хэцүү нь хөжил дөрвчийн дутаг идэл байлаа. Бас аимшигтай халуун. Тэнд үнэхээр халуун байсан. Асар халуун. Дээрээс нь бид шуурхай ажиллах үүрэгтэй байсан. Ястай галзуу хурдтайгаар бошуул бүр хурдан. Энэ нь хамгийн хэцүү байсан. Алив шалуулаач дээ. Уурхайчид 30-30-аар хуваагдаж 3 цагаар ээжсээр 24 цагийн туршид ажиллаж байсан. 1 сард 4 хоногийн хугацаанд 150 м-ийн хонгол ухсан нь энгийн үед 3 сарын хугацаанд хийх ажил юм. Гэхдээ хамгийн аимшигтай аюул хөрсөн дор байгаагүй. Реакторын дор цацрагт тэмчих байгаагүй. Харин газар доороос гарч ирсэн хойно бид хар ирчээрээ гүйдэг байлаа. Учир нь хонглын аман дээр цацрагийн хэмжээ 300 дахин өндөр байсан юм. Тэнд ажилласан бүх уурхайчид цацрагт хордсон. Тэдэнд жинхэнэ аюулын тухай хэн ч хэлж өгөөгүй юм. Хин нэг нь хийх ёстой зүйл байсан л да. Бид биш маа гэхэд бусад хүмүүс. Бид өөргөөл гүйцэтгсэн. Энэ бидний хийх ёстой зүйл байсан уу гэж үү? Одоо энийг дэнслэхэд дэнд оройдчээ. Би одоо юунд ч харамсдаг бай. Уурхайчид үргээ бүрэн дүүрэн биелүүлсэн хэдий ч реакторын дор хөргөлтийн системийг хизээч сүрлүүлээгүй билээ. Газар доорх тасалгааг сүүлд нь цементээр дүргэж суурийг бэхжүүлсэн. Албан ёсны мэдээгээр уурхайчид 30-аас 60 рентгений хэмжээтэй цацрагт өртсөн гэдэгч амьд үлдсэн хүмүүс тэрнээс 5 дахин их цацрагт хордсон гэж ярьдаг.
Тэдний 4.1-40 хүрэлгүй нас барсан гэдэг. Ингэж 2500 хүн амиа алдсан тухай тоо баримт аль бие усны статистик мэдээнд огт тусгагдаагүй. Уурхачид реакторын доор газар ухаж байх зураг Ханс Белинск зөвлөлтийн удирдагчдын хамт Москвад хэвлэлийн хурал хийжээ. Позвольте мне сказать, что от лица МАГАТЭ Москва олон улсын хэвлэлийн төв. Энэхүү эмгэнэлт явдлын улмаас олон хүн амь насаа алдаж, асар их ганц хохирол учирсанд олон улсын атомын энергийн газрын өмнөөс гүн харамсал илэрхийлээ. Зөвлөлтийн удирдагчид Австрийн Венад очиж, Ослын асуудлаар дүн шинжилгээ хийхээр тохирсон. Дэлхийн олон орноос ирсэн 500 гаруй сэтгүүлчдийн өмнө тэрээр Венад болох олон улсын баг хурал дээр зөвлөлтийн талынхан гамшигын тухай бүхэл мэдээлэлээ дэлгэнэ гэж зарласан. Хэвлэлийн хурлын хамгийн гол ач холбогдол нь Оросын иргэдэд их баригчдаа итгэх итгэлээ төрүүлсэн явдал байлаа. Осол аюул тохиолдоход үннийг байнга нуун дарагдуулдаг болохоор тэд өмнө нь төр засгийнхаа үгэнд итгэдэггүй байсан. Төрөөс мэдээлэл өгдөггүй тул багасаа зүйл олж сонссон ард иргэд бодит байдал дээр бүр долоон дээр байгаа гэж сэтгэл дүгшдэг байсан. Энэ удаад мэдээлсэн зүйл маш ноцтой байсан тул хүмүүс итгэхээс үр аргагүй байсан. Ард түмэн их хөвөрчтийн үгэнд итгэсэн нь үнэндээ эл тод байдлын ялалт байлаа. Зөвлөлтийн тал баруунынхантай бүрэн дүрэн хамтрахаар тохирсон. Нээлттэй байх шинэ эрен үе эхэлснийг эл тод байдал хэмээн нэрийдэх болсон. Энэ ялалт бол Горбачевын хувьд асар чухал улс төрийн ялалт байсан юм. Чернобылийн галт төмрийг хяналтанд авсан ч хэдэн мянган тоон цацраг идэвхтэй хаяглын асуудал бий болжээ. Эвдэрчс үүдсэн барилгын битэмжилж орчин тойрныг цэвэрлэх асуудал тун чухал байлаа. Ингийн тулд хүн хүч нэмэгдүүлэх шаардлагатай байсан юм. Орой мэнд нөхдөө. 1986 оны 5 дугаар сарын 14. Гамшиг болсноос хойш 18 хоногийн дараа Горбачев зөвлөлтийн ард түмэнд хандаж үг хэлсэн юм. Чернобылийн захилгаан станцад осол боллоо. Зөвлөлтийн ард түмнийг аюулд учруулж бүгд дэлхийн анхааралд ороод байна. Бид ийм аюултай анх удаага нүүр тулгарч байна. Цөмийн энерги хүний хяналтаас гарч байна. Бид хоногт 24 цагаар ажиллаж байна. Эдийн засгийн, техникийн, шинжлэх ухааны бүх хүчин чадлаар бүх орон даяараа хөдөлж байна. Бүх орон даяараа ажиллагдсан. Хүн суртал гэж байхгүй. Бидэнд ямар нэг зүйл хэрэг болвол хинээс хамаагүй шууд авчдаг байлаа. Албарх гэж ясрахч хэрэггүй. Хий дуулсан хойноо гарсан зардлаа тооцно гэдэг байлаа. Бид яг л галын тэргүүн шугамд байгаа мэтэл ажиллаж байлаа. Хэрэг болсон зүйлдээ шууд авдаг байсан юм. Явган цэргүүдийг удирдахаар Николай Тараканов генералыг илгээсэн юм. Ганцхан жилийн дотор 100 мянган цэрэг офицерууд Чернобылээр дамжсан байдаг. Тэд бүгд цэргийн цөмийн хүн байсан. Тэднийг оршин сууга газрынх нь эрх баригчид дуудан ирүүлж фронт руу илгээсэн. Цэрэг, офицер, энгийн иргэд гэж ялгалгүй тэд бүгд Ослын гамшиг арилгах багийнхан байсан. Энэ нэрийг Чернобылийн тулалдаанд оролцогчид зохиосон билээ. Тэд цацраг төвхийг устгах цэвэрлэх үүрэгтэй байсан. Эхний өдрүүдэд бид санаа зовж байсан. Амны хаалтыг байнга зүүж байлаа. Гэвч дараа нь эдгээрийн талаар мартсан. Энийг л богино хугацаанд хэрэглэх байх. Бид гэртээ байгаа юм шиг л байна. Бид хөгжилдөж бүгд л баяртай байна. Энд ямар ч арх худалдаалахгүй байна да. Москвад тэд нэр Чернобылийн гамшигыг арилгагчид гэж яриад л үнгүй арх авцгааж байна. Хоолны дараа 100 г арх өгдөг гэж би эхнэртэй хэлсэн. Эхнэр гайхаад та нар наанаа юу хийгээд байна гэж надад хэлсэн шүү. Энэ тулалдааны сурвалжлахаар Кремлээс 5 сурвалжлагч тамирчдын нэг нь Игорь Костин байлаа. Бүхнийг нууж хаадаг Орос орны хувьд анх удаагийнх. Костны нөхдийнх нь 3 нь нас барсан юм. Тэнд зэрэг цол гэж ясрахтгүй байсан. Сайд, генерал, зэрэг бүгд ажил. Би бол генерал, миний тушаалыг биелүүл гэж хинж хэлэхгүй.
Хүн бүр чин сэтгэлээсээ чадах бүхнийгээ хийж байсан юм. Ингэж л Чернобылийн гамшигт үр дагаврыг арилгахаар ажилласан юм. 100 мянган цэрэг эрс болон 400 мянган ажилчин инженери эмч совилогч эрдэмтэд энгийн ард иргэд зөвлөлтийн бүгд найрамдах улс тус бүрээс ирж Чернобыльд ажилласан юм. Энэ зөвлөлтөд холбоот улсын хамгийн сүүлчийн том тулалдаан байжээ. 500 мянган хүн Чернобыльд Наполеоны армиас ч илүү олон цэрэг байсан. Гэвч манай цэргүүд цацрагт орцсон. Нисдэг тэрэгэн дээрээс бурба химээх наалдамхаа шингэнийг тонноор нь цацаж байсан. Энэхүү холбог нь цасраг этгүүт тоосон зэрэг газартаа барьцалдуулан зарцаадаг. Энэ хооронд осны гамшиг арилгах багууд аюул бүсийг цэвэрлэхээр байшин нэг бүрчлэн орж бүх ардрагууг бүргсэн цасраг этгүүт тоосон зэрэг цэвэрлэж байлаа. Идут от дома к дому и удаляют покрывающую все радиоактивную пыль. Ан агнуурын салаа хүртэл зохион байгуулагдсан. Тэд винто буугаараа зэвсэглэн хөдөө авахар эргүүл хийж нохой муурыг устгаж байсан юм. И ходили специальные большие бригады охотников с ружьями и отстреливали кошек и собак. Цацраг идэвхтэй бүсийн амьтдын арьс үсэнд цацраг идэвхтэй бодис нэвт шингэсэн тул бүгдийг нь устгах хэрэгтэй байлаа. Тэд гамшигын эсрэг тэмцэгчдийг ч бас хордуулах боломжтой. Энэ байшинд хүн амьдарч байна. Битгий өвдөрэй. Гамшигын бүсэд барилгахад тосхонуудад амьдарч байсан сүүлчийн хүмүүсийг нүүлгэн шилжүүллээ. Тэгээд байшингуудыг нэг бүрчлэн нурааж газарт болов. Шүн болохоор ачааны тэрэг тоног төхөөрөмж хүмүүс бүгд цацраг идэвхтэй тоосон хужигдсан байдаг байлаа. Бид 5-аас 6 дахин шүрт ордог байсан. Бидэд тусалдаг байлаа. Би угаахта хамгийн хүчтэй савнгаар бүтэн ширхэхдээ зотон даван алчуурыг савндаад үрддэг байлаа. Бас сойддож угаана. Тэгээд шинэ хувцс өмсөд хоолн дарддаг байсан. Тэнд байхдаа үнэхээр сайн хооллож байсан. Ён жуулагч цацрагтай тэмцэхэд хүч тамир хамгаас чухал. Ён жуулагч цацраг хүний бие махбодоос хамгийн сул дорой хэсгийг хайдаг юм. Ингэж вэж хүнийг дотроос нь хөнөөдөг юм шүү дээ. Слабые места в твоем организме и туда стреляет. 1986 оны 7 дугаар сар үйлдвэрлэлийн бүс 4 дугаар реактор. Атомын цахилгаан станцын иргэн тойронд асар том үйл ажиллагаа явагдаж байсан. 7 хоногийн туршид өдөр бүр амралтгүйгээр үргэлжилж байлаа. Ингэсний хүчинд 300 мянган куб метр бохирдсон хөрсийг бульдозероор хусч нүхэнд хийгээд цемэнтэлв. Дөрөвдүгээр реакторын орчнымын бүсэд хамгийн аюултай ажиллагаанууд явагдаж байсан юм. Дэлбэрэлтээс хойш 8-7 хоног өнгөрөхөд устгагчдын өмнө хамгийн ноцтой асуудал тулгарлаа. Хойг хаягдлыг урт хугацаагаар хадгалахдаа цаашид тарахаас сэргийлэхийн тулд дэлбэлсэн реакторыг бүхэлд нь битүүмжлэн тусгаарлах шаардлагатай байсан юм. 4-р реакторыг битүүмжлэх авраг том байгууламжийг зохион бүтээсэн инженерүүдийн нэг нь Лев Бахаров билээ. Тэр нь 66 метрийн өндөртэй 170 м урттай төмөр бетоноор хийсэн бунхан. Энэ бол хязгаарч үзэгдээгүй санаа байлаа. Хэнч хязгаарч ийм өндөр цацраг идэвхтэй бүсэд ийм байгууламж босгож байгаагүй лээ. Нэг ээлжинд ажилчид ердөө хэдхэн минутаар л ажиллаж байсан. Хүн төрлөختөн хязгаарч ийм байдалд ажиллаж үзээгүй л дээ. Энэ бол асар том сорилт болсон. Нэг ээлжиндээ хэдэн минут эсвэл хэдэн секунд ажиллаж байсан байдлаа яаж ийм том байгууламж босгож чадваа.
Шинэ нөхцөл байдал нь илүү өөр ухаан, шаардсан төдийгүй өндөр эрсдэлтэй байв. Больше жизней снова подвергнутся риску. С момента первого взрыва на 4-м 1986 оны 8 дугаар сард 4 дугаар реакторын суурь хэсэгт началась Чернобылийн атомын цахилгаан станцын 4-р блокод дэлбэрэлт болсноос хойш 12-7 хоног гаруй хугацаа өнгөрөөд байлаа. Үхэлтээс нь цацрагийн давхаргыг зогсоохын тулд эцсийн цохилд өгөхөр боллоо. Энэ хэсэгт цацраг идвэх асар өндөр тул зөвхөн алсын удирдлагатай машин ажилуулах боломжтой. Гэвч тэдгээр машины тохиргоог хүн хийх хэрэгтэй байдаг. Ажилчид цацрагт өглөөд хордохгүй тулд ердөө хэдхэн минут ажиллах боломжтой байсан. Секунд тутамд тэдний амь насанд занал хийх үхлийн аюул нэмэгдэнэ. Хоёр гэсэн машины нэг нэнд байна. Гаднаас нь харахад их болох бүдүүлэг харагдаж байгаа. Бид өөрсдөө бүтээсэн л да. Цэргүүд чадах чинээгээр цацрагаас хамгаалахын тулд бид машины бүхэгийг бүхэлд нь хар тугалгаар доторлсон юм. Да, ну тоже помогало. Байгууламжийн төмөр данг бүрийг тусгайлан үйлдвэрлэсэн. Заримдаа хэдэн зуун километрийн алсад хийгээд нэг нэгээр нь авчирч өгсөрсөн. Харахад яг л авраг том эвлүүлдэг зураг мэт харагддаг. Энэ шургаанууд нь 150 тонны жинтэй 70 м урт юм. Толгуур нь 45 м өндөр. Энэ бол Демак 4000. Гамшиг эсрэг тэмцсэн багийнхны дурсгал зориулв. Энэ авраг том краныг хардаа. Бид угдаа угтахаар задгаа агаард ажиллах боломжгүй бас бидэнд алдаа гаргах эрх байгаагүй. Тооцоондоо бяцгаад алдаа гаргахад л байгууламжийг эвлүүлэн босгох боломжгүй болох байлаа. Нөхцөл байдлаа асар хүнд яривгтайч ажил урагшилсаар. Энэ байгууламжийг босгоход 100,000 куб метр цемент орсон. Гэтэл дахин нэг шинэ бэрхшээл учирч ажил зогслоо. 1986 оны 9 дугаар сар 3 дугаар реакторын дээвэр. Станцын дээвэр дээр асар өндөр цацрагийн бохирдолтой балж чулууны хилтэрхиинүүдээр дүүрсэн байхан тэр. Эндээс унсан хилтэрхийг хараач. Асуудал энд байна. 500 рентген. Энд бүр 1000 байна. Эд явъя хангалттай. Бид эндээс явах хэрэгтэй байна. Аль хурдлаа штэ хурдл. Өвн ураны түншний сахунцруудын гадуур нь балж чулуугаар бүргэсэн байдаг юм л да. Тэр нь дэлбэрэлтийн үед гэмтэж реактороос цацагдсан бололтой. Ганцхан жижиг балж чулууны хэтэрхий гэхэд хүнийг цаг хүрэхгүй хугацаанд өхүүлэх хэмжээний цацраг идэрвэх ялгаруулж байдаг. Цацраг идэвхжил маш өндөр байна. Бид энийг гараар хийх боломжгүй. Бид роботд ашиглах хэрэгтэй. Барилгын ажлаа өргөжлүүлэхийн тулд балж чулууг зайлуулах шаардлагатай боллоо. Үхлийн авилтаа нуран хогийг цэвэрлүүлэхээр эхлээд дээвэрлүү робот илгээсэн. 60 метрийн доор бусад роботууд унагсан хогийг цуглуулж нөхөнд болж байсан юм. Гэвч хэдэн өдрийн дараа машин хүртэл цацрагт хорцсон. Тэдний цахилгаан хэлхээ ажиллагаа болов. Роботууд жалоодлого гуйлж ивдэрэв. Нэг робот дээврээс унсан юм. Аврах гэж оролцсон уу? Ингээд дээвэр дээр робот ажиллуулах боломжгүй боллоо. Тэднийг хүн орлсон юм. Тэд бол биоробот гэж нэрлэгдсэн Орос цэргүүд. 1986 оны 9 дугаар сарын 17, 3 дугаар Бодокийн дээвэр дор. Бэлтгэл цэргийн залуус 3 дугаар реакторын дээвэр дээр анх удаа гарахаар бэлтгэж байна. 20-30 насны эдгэр залуус бол бүгд Чернобыль болсон асар аюултай үхлийн тулалдаанд дуудагдан ирсэн бэлтгэл цэргүүд.
Үүн шиг өндөр засвар идэвхтэй бүсэд хэнч хийзээж ажиллаж байгаагүй. Генерал Николай Тараканов ажиллагааг удирдах, ажиллагаа нэг бүрийг бичлэн хянаж байсан юм. Тэрээр ажиллагаа эхлэхийн урд орой зэргүүдийг оёсон хар тугуулгатай хамгаалалтын хувцсыг хүртэл наривчлан шалгаж байсан юм. Тэдний хувцс нь цээж болон нуруундаа бас гутал нь хар тугуулгаар хужигдсан байлаа. Бэтэ туянаас хамгаалах багдуулга мөн тусгай хормогч өмсч байсан. Гартаа 2 давхар хамгаалалттай. Хамгаалтын ийм хувцс нийтдээ 26-аас 30 кг жинтэй. Эмчийн хөдөлгөөнд орсон уу? Тийм ээ. Ямар ч асуудалгүй юу? Тийм бол бүгдийг нь тохируулъя. Доктор та нар мэдэх шаардлагатай. Би дээвэр дээр 2 хоногийн өмнө офицеруудын хамт гарсан. Энд нэг зүйл тодорхой хэлмээр байна. Тэнд айж баламгдах юу ч байхгүй гэдгийг л хэлэх байна да. Мэдээж зарим хүмүүс тийш гарахыг хүсэхгүй байсан ч тэдэнд өөр зам байсангүй. Тэд бол бэлтгэл зэргүүд байсан. Тэдэнд өөр арга байгаагүй. Миний хувьд асуулт байгаагүй. Би үргээ биелүүлэх ёстой байсан. Үүнийг хэн миний өмнөөс хийхв? Хэн тэр гамшигын хорыг цэвэрлэж цацраг туяа дэлхийгээр нэг тарахыг зогсоох вүлээ? Хэнийг нь үүнийг хийх л болно шүү дээ. Бүтэн 2-7 хоног хагасын туршид бид тамд байсан. Тэр там нь зэргүүдийн хувьд 2-оос 3 минут, заримдаа цасраг хэд өндөр байвал 40 секунд л үргэлжилдэг байсан. Бид хүмүүсийн амь насыг хамгаалахын тулд цагийг маш нарийн тооцож байсан. Дохио хангийнхад 8 зэрэг офицерын хамт дээвэр дээрх яарвчлан гарна. Тэд дээвэр дээрх цацраг идэвхтэй хогийг аль болох хурдан хурцтан цэвэрлэх энгийн үүрэгтэй. Генерал Таракановын тооцоосноор дээвэр дээрх цацрагийн хэмжээ цагт 7000 рентген байсан нь биороптуудад дээвэр дээр 45 секунд байх буюу ердөө хэдхэн хүрцдэх боломж л олгож байлаа. Бид яг л шоргоолчиг ажиллаж байсан. Нэг хэсэг нь даалгавраа дуусмагц дараачийн ээлжийнхэн байрыг нь эзэлж байсан. Хүн бүр ноогдсон ажлаа баг гэлтгүй гүйцэтгэсэн. Бид цацрагийн эсрэг ингэж хамтдаа тэмцсэн юм да. Арван өдрийн туршид 10 минут тутамд биороптуудын шинэ баг дээвэр дээр гарч байсан. Цэргийнхний мэдээлснээр энэ цэвэрлэхэнд 3500 хүн оролцсон. Зарим нь Игорь Костин, Константин Федотов нар шиг 5 удаа гарсан юм. Бид 1500 рентгений цацруулсан хортой хаягдл түүж байсан. Ганц өдөр ажиллаад л гар янгнэж атгаж чадах байсан. Анх удаа дээвэр дээр гарахад ер бусын мэдрэмж төрсөн. Яг л өөр гариг дээр байгаа юм шиг санагдсан. Бүх зүйл засраг идэвхтэй хаягдалд хожигдсан байсан. Миний гараа чичирч байсан. Би аль ертөнцид байгаагаа ч мэдхээ болсон. Тэгээд зураг дарж эхэлсэн. Хэрв нарийн харвал зургийн пленкэн дээр цацрагийн мөр үлдсэнийг харж болно.
Би зургийн аппаратаа яг ингэж барьж байсан. Тэр доороос ингэж гарч ирж байсан. Вот если ты посмотришь, вот так как держал я камеру, вот ну снизу, ну вот излучение. Тэнд байхад хоёр зүйл мэдрэгдсэн. Нүд хөшөж амд төмрийн амт амтагдж байсан. Ингэж байвал чиний авах цацргийн тун хэтэрчээ гэсэн үг л дээ. Амдх шүдээ чи мэдрэхгүй. Ам дүүрэн хар туулга амтагдаад л. Яг л ингэж л. Гэхдээ юу ч сонсохгүй. Бүх зүйл хар тугуулгад хужигдсан байсан. Тэрнээс хойш 20 жил өнгөрсөн ч аманд минь тэр хар туглаг амтагдсан хിവэр л байна да. Мянган залуусын хувьд энэ хажин амт бол үл үзэгдэх дайсан тэднийг давталж буй тэмдэг болохыг сүүлд ухаарах болно. Би Европтууд атомын цахилгаан станцын дээвэр дээр амь насаараа бенчин тавьж байхад станцыг тойрсон 30 км-ийн бүсэд 24 цагийн туршид нарт айдч бороодч цэвэрлэгээ үргэлжилсээр. Энгийн үед нэг хүний нэг цагт хийх ажлыг Чернобыльд 60 хүн хийж байсан. Дээврээс бууж ирэхдээ бид яг л цус сорогчдод ховх сорулчихсан мэт тамирдаад хөдлөгч тэнхэлгүй. Заримынх нь хамраас цус гарна. Тэнд гал сонирхчил байсан. Хамраас цус гарвал эмнэлэг рүү явуулж байсан. Муурч онвол гэрт нь буцааж байсан чи бид аль болох тестчүүлтгийг зорьсон. Тэр үед бид залуу хүчтэй байж. Эцэст нь бид эрүүл мэндээр хохирч бас байсан бүхнээ алдсан. Бидний эрүүл мэндийн дэвтэрт 20.5 рентген засраг туяанд өртсөн гэж бичсэн байна лээ. Энэ юу гэсэн үг вэ? Бодит тун үүнээс хэд дахин өндөр байсан юм шүү дээ. Я сам отлично знаю, я сам видел, как слепые эти дозиметры. Позвольте мне от оперативной группы Министерства обороны СССР вручить вам почетный грамоту. Ветеран Косов. Ветеран Косов, таныг гүйцэтгэсэн ажил баярлалаа. Танд эрүүлийн ад жаргал сайн сайхныг хүсье. Сайн офицер болоорой. Армаас зэрэг бүрт осны гамшиг арилгач гэсэн үнэмлэх олгож 100 рублээр чагнаж байсан нь өнөөдрийн 100 ам долларт тэнцэх мөнгө юм. Тэд амь насаараа дэнчин тавьсан юм. Гэвч тэд дээвэр дээрх цацргийн төвшинг дөнгөж 30-50%-аар бууруулсан юм. Тэднийг дээвэр рүү гаргахад цацргийн бодит төвшин яг хэд байсныг мэдэх хүн байгаагүй. Өнөөдөр бид цагт 10-аас 12 мянган рентген ялгарч байсан гэдгийг мэднэ. Цацргийн төвшин ийм өндөр байхад дээш нь хүн илгээх ёсгүй байсан юм. 1986 оны 10 дугаар сарын сүүл. Хэлбэрэлтээс 7 сарын дараа бүсийн цэвэрлэгээ дуусч бунхан бэлэн боллоо. Үйл ажиллагаанд зэрэг болон энгийн иргэд нийлээд 500 мянган хүн оролцсон юм. Асар өндөр түвшний цацар гэдэгт туяаг сүрэн байж цацрагтай болж чулууг цэвэрлэж даавлагаараа баатарлагаар биелүүлснийхэн төлөө манай цэргүүдэд зориулан туг мандуулах ёслол мэтийн арга хэмжээ зохион байгуулах шаардлагатай гэж би комиссионд хэлж байсан юм л да. Именно как на Рейхстаге в знак победы поставить, значит, этот флаг. Туг мандуулах нь улаан арим фашизмыг ялаад Эрхстаг дээр туга мандуулсантай ижил удахтай. Тэдний хувьд туг нь засаргийг ялан дэлсний бэлэг тэмдэг байсан юм.
победа над черным злом. Ослын гам шиг арилгах багууд үйл ажиллагаанд оролцсноо өөрийн сэтгэхөөрөө тэмдэглэсэн. Бурахаварын багийн залуус бунхны ойр хамгийн сүүлд угсарсан төмөр дээр нэрээ бичиж үлдээсэн юм. Бидний босгосон бунхан бол амь өргөдөгчдийн дурсгалын бунхан мэлээ. Энэ бол бидний барьсан 2 дахь бунхан. Үүнээс хойш бид атомын захиргааны станц барихаа зогсоосон юм. Вот после этого и перестали строить атомные станции. Гашуун ялалт. Энэ нутаг хизээч дахин цэвэршихгүй. Бид 18 тэрбум рубль зарцуулсан. Тэр үед 1 рубль $1 тэнцэж байсан цаг юм. 18 тэрбум. Энэ бол асар их мөнгө. Үүний дараах нь газрын тосны үн навс унсан гэхээр манай улс өөрчлөн байгуулалт ямар их зовлон бэрхшээлийг туулсныг та ойлгох байхаа. Чернобылийн атомын цахилгаан станц дээр анхны цас тогтлоо. 1986 оны 11-р сарын 22. Эрх баригчдын хувьд энэ нь бунхан байгууламж агаар орохооргүй битүүмжлэгдсэн гэдгийн баталгаа болсон юм. Дор хаяж 30 жилээ тэснэ гэж тэд тооцсон. Ослын голомт дээр ажиллагсад гэртээ харьцгаасан юм. 1, 2, 3 дугаар реакторууд дахин ажиллаж эхлэв. Чернобылийн анхны тулалдаан ялалтаар төгссөн ч тэр нь зөвлөлт холбоотуулаас тарж бодрохыг зөвнөж байжээ. Гэвч олон хүний хувьд энэ нь 20 жилийн дараа ч дуусахгүй дайны эхлэл байсан юм. 2005 оны 11-р сард Припят. Тэр цагаас хойш 20 жил өнгөрсөн чинь Припят хот хөнгүй хоосон хിവэр. Игорь Костны хамтаар Юлибскую нүүлгэн шилжүүлэх золгүй өдрийг хүртэл гэр бүлийнхэнтэйгээ амьдарч байсан байраа үзэхээр хүслээ. Эргэж ирнэ гэж тэдэнд хэлж байсан ч үнэндээ ганц жоршин суугч хаягдсан байрандаа эргэж ирж чадаагүй юм. Ээж минь зорсон зэрэг танигдахааргүй болж. Тийм ээ, биний санаж байна. Эло. Тийм ээ. Гэрийнхээ ханан дөрөвтэй. Энэ чиний гэр. Игорь Костны хувьд энд ирсэн нь хүнд дурсамжийн сэдрээлээ. Чернобылийн тухай 7 сарын туршид сурвалжлагаа тэрбээр цацрагийн үхлийн тунд нэрвэгдсэн юм. Тэр цагаас хойш Игорь жил бүр 2 сар гаруй хугацааг эмнэлэгт хэвдэж эмчлүүлэх болсон юм. Маргаан шихаа төлөө чи шинэ ирж хүч олж авах хэрэгтэй. Энэ аялал чамд энийг өгөх болно. Энэ бүхэн миний амьдралд үрд хадгалагдаж үлдсэн юм. Хэдэн зуун мянган цөмийн дөрв бүсэд болон хэдэн зуун мянган Чернобылийн тулалдааны ахмад дайчдын хувьд үл үзэгдэх дайсантай хийж буй тэмцэл өндөрлөөгүй юм. Чернобылд очсон хүн бүр тэд бид шингэсэн цацраг идэхээс болж өнөөдрийг хүртэл шаналсаар байна. Ослын дараах саруудад зөвлөлт орон даяарах эмнэлгүүд Ослын голомтод ажиллагдсаар дүүрсэн байлаа. 20 жилийн дараа амьд үлдэхсэд нь 6 дугаар эмнэлэгт тогтмол очсоор тэд нар Чернобылийн синдром хэмээх мэргэжилтнүүдийн нэрлсэн эмгэгт нэрвэгдэхсэд зүрх, ходоод, элхэг бөөр, мэдрэлийн тогтолцоо гэд бүгд хэдэн янзын өвчтэй. Бидний бие бүхэлдээ цацраг болон химийн хордлогоос үүдсэн бодисын солилцооны гүн хямралд нэрвэгдсэнтэй. Ослын голомтод ажиллагсад гэртээ ирэхдээ маш их сүлдсэн. Хэвийн амьдралд буцаж орох чадваргүй байсан. 20 жилийн хойно амьд үлдгэсдээс олон хүн дахир дутуулж хөдөлмөрлөх чадвараа алджээ.
Эрх баригчид тэдний тэтгэмжийн мөнгөний хасч зовлонг нь үл тоомсорлож байна. Афганистаны дайны Ахмад дайчид амьд байхад бид айжмаар цөөр байна. Бид энэ тухай шүлэг бичсэн. Намайг нөмөрсөн гуниг шаналл чамархаад орсон сум мэд. Юуг зогсоож чадахгүй. Түүний амийг хилтрүүлэхээр Бурхан ээж нь нууцаар залбирнаа. Тэднийг атомтой тулалдахаар илгээхэд тэд 30-наас ч хүрээгүй залуу байсан юм. Өнөөдөр амьд үлдсэн хүмүүс 50-наас ч хүрээгүй ч өндөр настнууд шиг зовж байна. Цэргийнхний мэдээлснээс үзвэл Чернобылийн голомтод ажилласан 500 мянган хүнээс 20 мянган нас барж 200 мянган албан ёсоор дахир дутуу болжээ. Хэр удаан амьдрах, ямар өвчнөөр нас нөхчгөө мэдэхгүй. Өөр хүүхдэд маань яаж нөлөөлөхийг ч мэдэхгүй. Бид энийг л мэднэ. Үл үзэгдэх дайсан биднийг хорхоо адил дотроос мань мэрж байгааг л мэдж байна. Бидний хувьд бол тулалдаан үргэлжилсээр бид айжмаар энэ хорвоог орхисоор цөөрсөөр. Харин жилийн хугацаанд ердөө 59 хүний үхлийг Чернобылийн осолтой холбоотой гэж албан ёсоор хүлээн зөвшөөрчээ. Ослын бүсээс нүүн дөрвсөн 130 гаруй мянган хүний талаар ганц ч судалгаа хийгдээгүй. Ослын үр дагаврыг услаж цэвэрлэхэд оролцсон 500 мянган хүний талаар ч ганц ч статистик мэдээ байдаггүй. Чернобылийн ойр орчинд болон цацрагт бохирдсон бүс нутагт амьдарч буй оршин суугчдын талаар ганц ч тоо баримт алга байна. Ямар хэмжээний цацрагт нэрвэгдснээ тэдэнд өөрсдөд нь хизээж хэлээгүй. 6 бай. Нэмэгдэж байна. Өчтөр 5.7 байсан. Энэ зүгээрээ энэ хэр удаан үргэлжлэх вэ? Үнийг нь хэлж. Дээд зөвлөлийн орлогч дарга эмэгтэй 1991 онд зөвлөлт холбоот улс задрах үед Чернобылийн үр дагаврын тухай үннийг бодлоготойгоор нууцлж байсныг олж илрүүлжээ. Тухайн үед Орос оронд үүссэн эмх замраагүй байдлыг тайлбарлан тэр эмэгтэй өндөр нууцлалтай баримтуудыг гартаа оруулж чадсан юм. Чернобылийн тулалдаанд эд өрнөж байхад төв хороонд 600 хуудас тайлан илгээж байжээ. Совершенно по-другому все виделось. Из документов стало очевидно. Во-первых, что значит, вот если взять протокол. Би тэр тайланг уншаад бүх зүйл огт өөрөөр өнөж байсныг олж мэдсэн. Коммунист намын удирдагчид биднийг ямар их хуурч байсныг би ойлгосон. 1986 оны 5 дугаар сарын 12-ны өдрийн 12 дугаар тогтоолд 10,198 хүн эмнэлэг твтэж имжлүүлснээс 345 хүний эд эсэн цацрагийн улмаас ингээ гэдэрсэн гэж бичжээ. Гэтэл тухайн үед бидэнд бүх зүйл хэвийн ноцтой зүйл юу ч болоогүй гэж байсан. Үүнээс би бидэнд хэр их худал ярьсныг баримжаалсан. Аалагийн хэлснээр өөрийн сурвалжид эрх баригчид цацрагийн тухай стандартыг зохиомжоор өөрчилж байсан тухай бичсэн аж. Ингэхдээ цацрагийн зөвшөөрөгдөх дээд хэмжээг 5 дахин нэмж бичсэн байжээ. Тэд стандарт хэмжээг инхүү өөрчилснээр хүмүүс эд чигээр эрүүлжиж болсон. Өвчнүүдийг эмнэлгээс гаргаж гэрлүү явуулж гисэн. Энэ бол гинт хэрэг байсан. Тааг говьж болох хайцгааны ганц зөвлөлт улсад ч байдаг зүйл биш. Вена олон улсын атомын энерги агентлагийн захиргаа 1986 оны 8 дугаар сарын сүүлчээр Чернобылийн гамшигыг үнэлэх олон улсын анхны хурал хаалттай хуралдсан. Хурлыг Ханс Блинксэд тэргүүлсэн бөгөөд ганц ч сэтгүүлчийг хөндлөнгийн ажиглагч дотгош нэвтрүүлээгүй юм. Чернобылийн тулалдааны үеэр засгийн газараас томилсон комиссийг тэргүүлж байсан Легасов Оросын төлөөлөгчдийг ахалж очсон юм. Бид түүнд олон улсын атомын энергийн газарт зориулсан тайлан бэлтгэгтэй бүх зүйлийг элен далангүй тайлагнахыг өөр болгосон юм. Легасов хүмүүсийг жочирдуулсан маш дэлгэрэнгүй тайлан бэлдсэн. Легасов 3 цаг ярьсан. Тэрээр тайланд ойрын жилүүдэд Чернобылийн ослоос үүдсэн хорт хавдраар ойролцоогоор 40 мянган хүн нас барах төлөвтэй гэсэн. Барууных нь энэ тоог хүлээн зөвшөөрөхөөс эрс татгалзаж улмаар өрөнд орнуудынхны ноцтой яриа хилцэл өрнөсөн юм.
Тэр бол Хирошимагийн загварт үндэслэсэн онлын тооцоолол байсан. Хирошимагийн туршлагаас үзэхэд цацраг идэвхтэй туяанд өртсөн бол үр дагавар нь айжимдаа урт хугацааны явцад илэрч олон хүн амнаас алддаг. Тэгэхээр ослын хэмжээ 10 дахин нэмэгдвэл үр дагавар нь мөн төдий хэрээр нэмэгдэнэ гэсэн үг юм. Ийм л тооцоолол байсан. Мэдээж яг таг тооцоолол туршижсэн зүйл биш л дээ. Тэгэхэд тэр хурал дээр тоог маш хачирхалтайгаар говьлсон. Хурал өндөрлөх үед хүмүүсэд 40,000 биш харин 4,000 хүн нас барж болцсошгүй гэж ярьж байлаа. Тэрнээс 20 орчим жил өнгөрөхөд 2005 оны 9 дугаар сард энэ тоог ослын улмаас үүдсэн нас баралтын албан ёсны дүн болгосон. Зөвлөлт холбоот улсын баримтлж байсан ил тод байдлын бодлогыг эрс эсэргүүцэж байсан улс нь Франц байсан. Тэд цацраг идэвхтэй үйл Францын дээгүүр дайрч гарсны хүртэл үгүйсгэж байсан юм. Францын дээгүүр ямар нэг юм зүйл ажиллагдсан уу? Үгүй. Салхины чиглэлд үлээгээгүй. Салхи цагийн зүүнний эсрэг чиглэлээр үлээсэн. Энд санаа зовох зүйл юу ч байхгүй. Нийгэмд ямар ч аюул учруулахгүй. Харин 20 жилийн дараа Франц ялангуяа Корсикад Чернобылийн ойролцоо илэрж байсантай ажлын шинж тэмдэгтээ бамбаа булжирхайн хавдрын тохиолдлууд бүртгэгдсэн. Чернобыль реактороос цацагдсан хамгийн аюултай зүйл бол цацраг идэвх цэзий плутонч биш харин залмих худал хуурмаг яриа байсан. 86 оны заллин гэж би нэрлэдэг. Тэр худал хуурмаг яриа яг л цацраг идэвх шиг эхлээд Орос орон даяар дараа нь бүх дэлхийгээр тархсан. $1988 оны 4-р сарын 27-нд Чернобылийн ослын 2 жилийн ойн өдрийг үннийг илчлэхээр асар их зүтгэсэн. Легасов амьдралдаа цэг тавихаар шийдсэн юм. Зохион байгуулалтад явагдсан залилан мэхлэх үйл ажиллагааны бичлэг тэмдэг мэт дэлбэрэлтийн улмаас реактороос цацагдсан цацраг идэвхтэй хэсгүүд газрын хөрсийг хордуулсаар л байна. Гамшигаас 20 жил өнгөрсөн ч Чернобылийн бүсэд хүн суурших боломжгүй хിവэр. Таван жил цацраг идэвхтэй нуклеидууд хөрсөнд 5 см нэвчиж бохирдуулдаг. Тэгэхээр 20 жил өнгөрөхөд хөрсөнд 20 см гүн нэвчсэн байгаа. Цацрагт бодис бүх ургамлыг хордуулсаар байна. Хөрсийг цэвэрлэхийн тулд 20 см зузаан хөрсийг хуулж газар доор булчлах хэрэгтэй болно. Ингэвэл маш их ажил болно. Үнэхээр хийх боломжгүй зүйл л дээ. Өнөөдөр Украин, Орос, нэг ялангуяа Белорусын бохирдсон бүс нутагт нийтдээ 8 сая хүн амьдарч байна. 20 жилийн туршид тэд засраг идэвхтэй хүнсээр хооллож, айжмаар хорцсоор байна. 1986 онд Вен хотод болсон баг хурал дээр зөвлөлтийн төлөөлөгчдийн дэвшүүлсэн энэ асуудлыг зохион байгуулалттайгаар үл ойшоож хэлэлцээгүй билээ. 1986-оноос 2002 онуудад Минск дэх тусгай төвд бамбаа булжирхайн хавдартай 1152 хүүхэд эмчлүүлсэн. Бусад газар хичнээн байдаг бол энэ талаар нийтэд мэдээлсэн олон улсын статистик алга. Юрий Бандажевский эмч гамшигаас хойш бохирдсон бүс нутгууд дахь оршин суугчдын өвчлөлийг судалжээ. Тэрээр судалгааныхаа дүнг 1996 онд хэвлэсэн даруйда буруу шаагдсан юм. Тэрнийг баривчилж, авилгын хэрэгээр яллаж, шоронд 5 жил хоржээ. 2005 оны 11 сарын байдлаар тэрээр гэрийн хорионд байсаар л байна. Жирэмсэн их цэзэд хордвол юу болдгийг хар да. Юрий Бандажевский эрүүл ахуйн эмч. Ганцхан гэр бүл хичнээн хүн эрэмдэг төрсөн байна. Сэтэрхий орол онгорхойнууд эрэмдэг толгой. Энэ бол Гомел хот орчмын задрат бохирдсон өвсөөр дагнан тийжсэн мэрэг чимтний өр хөврлүүд. Үр дүнг нь хардаа нэг удаагийн төрөлтөөр гарсан бүх зулзал эрэмдэг төржээ. Цэзэг шилмэтээр богордсон хүнсээр тэжээсэн амьтны эрэмдэг өр зулзыг хараад бид зочирдсон. Ердөө 2-7 хоног тэжээгэд л ийм аймаар эрэмдэг амьтан олноороо төрсөн гэд боддоо. Хүн мангас гарвал тэрнийгээ төсөөлөн ярьдаг да. Та Санкт Петербург дэх Агоих Петр хааны байгуулсан
Kunstkammerын музейг мэдэх бах. Тэгвэл би хичнээн бол хичнээн мангасыг бүтээж чадна. Я вам сейчас организую их, грубо говоря. Чернобылээс үүдэлтэй эсийн гаж хөгжлийн талаар албан ёсны судалгаа байдаггүй. Чернобылийн гамшигын дараагаар мянган их золбож, үр хөндүүлсэн ч цацаргийн хор хөнөөлийг биеэр амсаж буй хэдэн зуун хүүхэд байна. Эдгээр хүүхдүүдэд илэрж буй гаж хөгжил нь Бандажевский эмчийн туршилтын амьтдынхтай төстэй юм. Беларуст гэхэд 300 мянган хүүхэд цацаргийн хор хөнөөлөөс болж шаналж байна. 1991 онд төрийн эрхээс холдсон Горбачевын байгуулсан олон улсын ногоон загалмай мэдийн төрийн бус байгууллагууд Чернобылийн осолд нэрвэгсэлтэд зориулж эмчилгээ тусламжийн төвүүдийг нээсэн юм. Тэд цацрагт бохирдсон бүс нутагт амьдарч буй өсвөр үеийнхэнд цацрагийн өндөр идэвхжэлтэй орчинд хэрхэн амьдрах, үндэсний бохирдлыг шалгах тухай сургалтуудыг зохион байгуулдаг. Энэ бүхэн хэдэн жил үргэлжлэх вэ? 800 жил үү? 800 жил. Есүс Христ 2 дахь удаага заларлуу. Тэрнийг эргэж ирдлүү. Тийм ээ, Чернобыль бид бүгдийн амьдралд асар том нөлөө үзүүлсэн. Бид арга гарт зогсолтгүй эрэлхийлж, хөрөнгө мөнгөнд гар татахгүй ажиллах ёстой. Бид олон улсын хамтын ажиллагааг бэхжүүлж, эрчим хүчний аюулгүй их өсвөрийг судлах олон улсын эрдэм шинжилгээний төвүүдийг байгуулах ёстой. Энэ бол амин чухал асуудал. Хинд ч юм гай авчрахыг би хүсэхгүй. Чернобыльд бидний туулж өнгөрүүлсэн зүйлийг хинч дахиж туулах учиргүй. Хүн бол төрсөн хинч тийм зүйлийг амсах ёсгүй. Чернобыль 2 дугаар бүс. Аюул бүсийн голомтод атомын станцаас 10 км-ийн зайд 2 дугаар Чернобыль ойд нуугдсаар оршиж байна. 20 жилийн өмнө энэхүү цэргийн авраг том радар руу хэнийг ч ойртуулдаггүй хориотой байсан. Энэ бол Америкийн Пуужин илрүүлэх зорилготой Москвагийн нууцнууд байсан юм. Дэлбэрэлтийн дараа радарыг ашиглахаа болсон нь Чернобылийн ослоос бидэнд өгсөн сануулгыг санагдуулна. Зэр зэвсэг гэдэг бол аимшигтай зүйл. Тэр дундаа цөмийн зэвсэг бол хамгийн аимшигтай. Чернобылийн осол бол ердөө ганцхан реакторыг хамарсан хязгаарлаг хөтөлбөр хүрээний осол байсан ч тэрний үр дагаврыг бид өнөөдрийг хүртэл амссаар байна. Дэлхийн нийтээр Хиросима, Нагасаки гэсэн хоёр удаагийн бөмбөглөлтийг мэднэ. Тэнд ч мөн ижил үр дагавар нь өнөөдрийг хүртэл мэдрэгцээр. Чернобылийн осол хөндөрлөгтний ашиглаж буй цөмийн эрчим хүчний жинхэнэ нүүр царайг илчилсэн. Чернобылийн осол хөндөрлөгтний ашиглаж буй цөмийн эрчим хүчний жинхэнэ нүүр царайг илчилсэн. Манай хамгийн хүчтэй залуурт буужин SS-18 бол 100 Чернобыльоос илүү хүчтэй. SS-18 нь Америкчуудын хамгийн их айдаг зэвсэг. Манад ийм буужин 2700 ширхэг байсан. Бүгдийг нь Америкчуудыг устгахад зориулан бүтээсэн. 2700. Ямар их суурил учруулахыг төсөөлдөө. Чернобыль бол цацраг идэвхтэй туяа алдагдсан нөхцөлд учрах аюулын дүр зураг гэж ноён Горбачев хэлсэн нь магадгүй зөв байх. Энэ утгаараа хүн төрлөختн цөмийн зэвсгээ сангаж ирэх нь зүйтэй гэдгийг хүмүүстд доос дотлон үзүүлсэн юм. Чернобылийн ослоос жил хагасан дараа Горбачев 500-аас 5,000 км-ийн тусгалтай цөмийн цэнэгт буужингуудаа устгасан юм. 10 жилийн дараа цөмийн туршилтыг бүх нийтээрээ хориглох гэрээнд энэтхээс бусад бүх орнууд нэгдсэн. Чернобылийн осол нь дэлхийн хүчирхэг том гүрнүүд цөмийн зэвсгээс ангижрах явдлын эхлэлийг тавьсан юм. Чернобыль хомборд ухаарл өгсөн. Зөвлөл дэйхэн Америкчууд ялгаагүй. Ямар их аюултай цөмийн галт уулан дээр оршиж байгаагаа ухаарсан юм. Зөвхөн энэ хоёр гүрнээр тогтохгүй дэлхийн нийтээрээ ойлгосон. Бүх дэлхий даяараа. Гэвч Чернобылийн гамшигаас хойш 20 жил өнгөрөхөд тэрний сургамж хүмүүсийн ой ухаанаас уусан арилж байгаа бололтой. Харин 4-р реакторыг хуучирч илэгдсэн бунхан дор үхлийн хор оршисоор. 2005 оны 11-р сар бунхан.
2001 онд Чернобылийн 3 дугаар реакторыг 3 удаагийн нэг мөсөн зогсоосон юм. Дэлбэрэлтээс хойш 20 жил өнгөрсөн ч бунхны ёроол цацраг итвэх хэмжигчийн зөв заагтаа тулдлаа заадаг нь хэвээр. Асар өндөр түвшний хэвийн хэмжээнээс хэдэн зуун дахин их цацраг итвэхт туяа станцын эргэн тойронг хордуулсаар байна. Бунханаар салхин дэлгдэж хуучирсаар. Тэрнийг босгосон цагаас нь хойш 3000 хүн харж хандан эвдрэл гэмтлээс сэргийлсээр иржээ. Анхны бунхныг 30 жилийн настайгаар бодож барьсан. 30 жилийн дараа дахин шинэ бунхан босгож хүмүүс засраг идэвхээс зугтаах шаардлага гарахгүй гэж тооцсон юм. Цагаас хойш 20 жил өнгөрсөн ч юу ч хийгдсэнгүй. Бунхныг шинжлэх нь тулгамдсан асуудал болоод байна. Гэвч Украин улсад зарцуулах мөнгө алга. Бидэнд ч бас алга. Шинэ бунхан хийгдэж байгаа. Барилгын ажил төлөвлөснөөс 10 жилээр хоцорч байна. 108 м өндөр байгууламж байгуулна гэдэг нь хуучин бунханг бүхэлд нь талдна гэсэн үг. Нийт өртөг нь $1 тэрбум болно. Хаас Бликсээр өдөрдүүлсэн олон улсын сан байгуулагдсан. Бид шинэ бунхандаа байрлуулж амжааг байгаа. Хэдхэн жилийн дараа бэлэн болно. Бунхныг суурилуулсны дараагаар тэр дор байгаа цөмийн хаягдл түлш бас хайлсан түвшийг ухаж зайлуулна. Дэлбэрэлтээс 20 жил өнгөрсөн ч цөмийн реакторын доторх хөрсөн хайлмаг асар аюултай хэвээр ийм чигээр олон жил байх болно. Бунхан битгий нураасаа гэж би бурханд залбирдаг. Тэгвэл төсөөлшгүй муу зүйл учрна. Учир нь тэр дотор 100 кг плутон байгаа. 1 грамыг сая хуваасантаа тэнцэх плутон хүнийг өвхүүлэх чадвартай. Тэгэхээр тэнд хэдэн зуун сая хүнийг хордуулахад хүрэлцэхүйц плутон байна гэсэн үг юм. Плутоны хагас задралын хугацаа буюу плутоны хагас нь задран устгахад 245,000 жил шаардлагатай. Энэ бол бидний хувьд мөнхийн хугацаа юм да. Дахиж хизээж амьдрал бий болохгүй бүс нутгууд байгаа. Аимшиг тавилын тухай сэрэмжлүүлсээр байтал Чернобылээс үүдсэн цөмийн зэвсэг хураах үйл явц өнөөдөр удаашрах боллоо. Чулуун нүүрээсээ дэлхийн дурлалын асуудлыг шийдэхэд цөмийн эрчим хүчийг энхийн зорилгоор ашиглах нь зүйтэй гэж итгэхсэд Чернобылийн орчин тойрны газар нутагт тэдний сонголт ямар хор уршиг тарьж болохыг сануулж байна. Цөмийн эрчим хүч ашиглахаас үүсэх бодит эрсдлийн талаар тодорхой мэдээлэлтэй өндөр анхаарал сэрэмжтэй байхыг нөхцөл байдал биднээс шаардаж байна. Хэрэг бид засрыг итвэх болон тэрнээс үүдэх хор хөнөөлтөө үрд зэрэгцэн амьдрах ёстой аваас ирээдүйн хойч үеийнхнийхээ цөмийн сүрлийн хор хөнөөлтөөс хамгаалах үүргээ умардах ёсгүй гэдгийг Чернобыль бидэнд сануулж байна.